Зөрөө шууд хурдан довтолгоонд Болдбаатар дайрч хоод мэдлийн эвгүй дамжуулалт ардаа үлдээсэн. Цогодрох буцаага задалж байна. Болдбаатар 3-аас Гиденс хойно гаргаад өгсөн. Энэ баяр доор Гиденс голоор Болдбаатар довтолгоогоо уралдаад савсан шидэлт нь оновч зөрөөд Болдбаатар бүтэн талбайг. Зойстерны довтолгоо Цогодрох мөн явсан. Дахиад Гиденс энэ удаа өөрөө явсангүй. Мөнхбаатар 3-аас явуулсан олон шидэлтээ алдсан. Гэхдээ Болдбаатар маш хурдан хоёр дахь шидэлтээ алдсан. Болдбаатар ихтэй хоёр дахь хонжоо багтаа үүсгэчихлээ. Самбартаа ажилласангүй дээ. Мөнхбаатар зөрөөд орсон будалдаа талбайд залаад гаргасан. Гиденс бөмбөг авсан гэхдээ 3 болчлоо. Хоёр дахь шидэлтээ алдсан гэхдээ самбар дахиад хоёр дахь худамжийг үүсгэчихлээ. Нямбаяр Нямбаярын довтолгоо жогоор.